Сүслэн өргөсөн цацал тань цулаа дээр минь сүүн зам болон тогтжээ. Би таныхаа буйд төөрөөныгүй. Эмтэрч ишилсэн үгс чинь зөв буруугийн дунд оломыг минь чангалжээ. Би чинийхээ буйд сэвтэнэгүй. Энгэртээ сүүн горих зангилсан ичи минь, инээхтэй дуун чимэг хөвчлсөн гэргий минь, энэрл минь. Би сүүтэй уулын хормой төсжээ. Би дуутай талын энгэрт эрхэлжээ. Ичи минь, таныхаа наран жаргахаас өмнө энэгшсүү. Энгхрий минь, ханыхаа насан залууд ижилссүү. Насан шингэрч зүсэн сүүдэртэйд өвгдийн отсон зүгт өөрийгөө өдөр өдрөөр ойртож буйг мэдгч, намайг л мөнх амьдрах юм шиг бөөцөлөх, бусдын нүглээс эмээгч, өөрийн үрээс үл ичих, бүдэрсэн чулуу бүрийг минь буцаж харихтаа аваад одох юм шиг хормойлох ичи минь. Өшлөөс бэргэгч, өөрөөс минь үл цэрвэх, хорвоогийн удам ханийн тэврэлтээс мөчтгөн санагдах дээлийг минь бүтэн ороох үйс, дэлхийг бүсэлсэн чинээс сэтгэх хань минь. Махнаас нь мах тасалж, цуснаас нь цус асгаж төрөөд, нулимсгүй хоёроор тань умдаалж явдгаа бодоод нүглээс холдмгүй би. Төрхийн цагт биеийн минь бохирыг, өсөхийн цагт бодлын минь бурдгийг, өдлөхийн цагт үйлийн минь бузрыг, үхэхийн цагт амьдын минь барцдыг, их хүн лугаан, эхнэр хүн л хариусгана. Гэвээс салхи сүудэргүй байдаг шиг, цуснаас сүүнэртдгүй шиг, үг минь, хайр минь үнэн байх болтугай. Хичээе. Өршөөгөөрөө ичи бурхан минь, өршөөгөөрөө ижил сэтгэл минь. Үг минь хүйтэн аваас голгүй хөлдөх, үйл минь үнэн аваас галгүй часах, цэх гიშгэд жаргаж, цэцгэс үзээд цэнгэх бүсгүй хүн, бодонд орчлон тэрчхтэн их хүн, эмэгтэй хүнээс бүтмөй. Энэ биеийг минь, эр хүнийг өршөө. Намайг өршөө. Өршөөр.